За, сайн байцгаана уу та бүхэндээ. Өвдгийг маш гоё өргөдөг, чангалдаг алим өвсдгөө болох дасгалыг зааж өгөх гэж байна. Хоёр өвдгөө нугаллаа. Хэвлэгээ чангалж агаад өвдгөө дэвш өргөнө. За, өвдгөө өргөхдөө газар хөрөхөөр буцаагаад өргөнө. Хамгийн сайнараа дэвшлүүлнэ. Яг ингэж 20 удаа хийгээ. 10 удаа пульс нь хурдан хурдан дэвшээ доошоо. За, сүүлд нь байрлаа. Өвдгөө сайн чангална. Сайн байна. Ингээд амарлаа. За, хоёрдугаар дасгал. Өвдөг нугаллаа. Өвдөг жилээ. Өвдөг газар буухгүй нугаллаа. Жилээ. Нугаллаа. Жилээ. За, яг ингэж 20 удаа хийгээд 10 удаа пульслээ. 10 секунд байрлаа. За, сайн. За, яг ингэж 3 3 удаа давтаарай. Өгзөг